Монголын бөмбөгтэй хоккейн шигшээ багийн тамирчид Монгол улсын түүхэнд анх удаага багийн спортын төрөлд дэлхийн аварга шалгаруулах тэмцээний хүрэл медалийг хүртлээ. Тэдний үдийн удаагийн дэлхийн аварга шалгаруулах тэмцээнд бөмбөгтэй хоккейн шилдэг агуудтай тоглож хүрэл медалийн төлөө Японы багийг хоцсноор дэлхийн аварга шалгаруулах тэмцээний хүрэл медаль хүртэж Монголын багийн спортын түүхийг сайхан гайхамшигтайгаар нэмж чадлаа. Маш сайхан сэтгэл төрж байна. Үнэхээр үгээр хэлчихийн арга гоё байна. Гоё мэдрэмж байна. Энэ мөчийг одоо 11 жил хүлээлээ. Тэг үнэхээр сэтгэл хөдлөж байна. Дэнцэн бүх хүмүүстээ баярлаа. Хараг хэрэг ханд нь бүгдээрээ сайн сайхан үнсээрээ. Монгол хард ирэг 3 сая хүнд одоо ингээд ийм сайхан хоккей спортоор ингээд ийм сайхан билег байна да. Хүүхдүүд мэ 12 жил одоо ингээд билцээ одоо ямар ч байсан бас ингээд авдгийг байна. Монгол хард ирэг баярлаа гэж хэлмээр байна. Эмээ өвөөр аав ээж эгнэр хүүхдүүд бүгдээр нь баяр хүргье. Монгол хард ирэг Монгол ус мандахгүй. Үнэхээр сайхан байна. Манай баг нэг сэтгэл зүйтэй. Үнэхээр тааш тоглолоо. 11 жилийн өдөр сайхан байна. Гэр бүлдээ баярлаа. Тэр хүрэл медаль авлаа. Үнэхээр ийм бас мэргэжлийн тамирчтай тоглоно гэдэг бол энэ баг тамирчдын манай үнэхээр ур чадвар ямар байна харуулж байна. Манай хүмүүс үнэхээр ур чадвартай байна. Энэ олон бэлтгэл хийж байгаа мэргэжлийн тамирчтай бэлтгэл юу шахав тамирчт маань одоо өнөхөр ийм медаль амжилт өргөсөн манай Монголын ард хүмүүс бас харж байгаа бах